За энэ хуулийн 21-ийн 23 дээр малчин туслах малчны нийгмийн дадлагын шимтгэлийг 5-аас доошгүй жил 50% одоо төрөөс төлнө гэдэг ийм заалт орж иж байгаа. Тэгэхээр энд бас сайн заалт орж ичэн л да. Тэгэхээр энийг малчид маань бас яг ингээд энэ асуудал дээр маш анхааралтай хандах хэрэгтэй байна. 2020 оны 1 сарын 4-ний өдөр батлагдсан малчин хуурай хөдлөмөр эрхлэгчдийн нийгмийн дадлагын шимтгэлийг нөхөн төлөх хугацааг 1 жилээр сунгах энэ одоо хуулийг би батлуулсан байна. Тэгээ энэ батлуулсан хууланд малчт маар маш хариуцлагагүй ажилласан. Ер нь бол хөдөө орон нутгаас хөдөөнөөс орж ирээ сумын төв дээр очдог. Сумын төв дээр очиод нэг ганц хоёр өдөр материалаа хөөж хөөцөлж байгаа. Тэгээ мал нь хэцүүлэгтэр буцаад давхдаг. Тэгээ тэндээ очиод сар болдог, 2 сар болдог, мартдаг. Тэгээ нөгөө хуулийн үйлчлэх хугацаа дуустдаг ийм л юм болоод байдаг. Дээрээс нь манай нийгмийн дадлагын сумдах мэрэгжлийн одоо ямар ааштай байгаагаас шалтгаалж бас энэ асуудал явагдав. Өөрөөр хэл мачиг үн чинь бүх бичгэрэмтийг бүрдүүлж чадахгүй. Ер нь бол ингээд хууль гарлаа гэхэд дагалдах материалын одоо ийм юм бүрдүүлнэ гэдэг юм нь нэлээд тийм дэх гох дэгэтэм хийдэг байхгүй да. Тийм учраас тэрнийгээ малчин давч чаддгүй. Тэгэд одоо энэ сумын мэрэгжлийн одоо байцаагч нь малчин ороод одоо материал энэ төрг асуух дараа зарим нь хэдр ядар гэдэг ингээд буцаадаг. Гэтэл одоо манай зэрэг сум тэр Чандмал сумын тэр нэг нь залуухан нөгөөх нь туршлагатай тэр хоёр хүн одоо сум дээр 100 гаруй малчныг энэ малчин хуурай хөдлөмөр эрхлэгчдийн нийгмийн дадлагын шимтгэлийн энэ хуулинд хамрагдуулаад тэтгэр авах тэр боломжийг бүрдүүлж яхад зарим суман дээр нь 5 хүн 6 хүн нэг тэтгэрд гаргаж байгаа нэг нөхөр хар яр гээл тэгэл одоо малчтыг буцаадаг. Инээсээ болоод энэ төрөөс гарч байгаа энэ сайн шийдвэр дээр манай малчид бүрэн хамрагдаж чаддгүй ийм тал байдаг шүү. Тийм учраас одоо эхнэр нөхөр хоёр одоо энэ хуулинд хамрагдлаа гэхэд нэгийгээ бүр одоо бүр 7 өнөөр сум руу явуулаад тэр материал сатраа сайн бүрдүүлээд тэгээд тэр сумын мэрэгжлтнүүд нь байцаагчдаар нь тэр хүмүүс одоо сайхан туслаад ингээд одоо энэ Монгол Ардын намаас одоо энэ гаргаж байгаа энэ 50% энэ малчтын одоо төлбөр төлөх энэ одоо асуудал бүрэн хамрагдаад ирээдүгөө бодоод олон жил тэтгэр авахаа бодороо манай малчт. За баярлалаа.